За та бүхэндээ сонгуулийн ялалтын амжилтыг хүсэн ерөөе. Дээд тэнгэр та нарыг ивээх болно. Харж байна уу? Манай удуул бол галт шатсан гам болсон хүн. Маш зоригтой эмэгтэй. Монгол Ардын хувьсгалт намаа газрын хөрсөнд болох гэж байхад нь Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч манай энх хоёр дарга удвал бусад журмын нөхдөмөн түүчээлж Монгол Ардын хувьсгалт намаа маш хэцүү хүнд нөхцөл донд авч үлдсэн юм аа. Тэр тэмцлийн дунд бид хамт зүтгэж явлаа. Маш төвчээртэй 3 хоног 3 шөнө унтахгүй хилэн дээр юм тавьж явж чаддаг гэж хажууд нь явсан нөхдүүд надад ярьж байсан. Аюулын төвчээртэй ийм эмэгтэй. Үүнийг та бидэнд энх хоёр даргаыг энэ Монгол Ардын хувьсгалт намдаа үлдсэн, дэмжсэн, энэ бүгдийг дэмжиж явж байгаа Монголын ард түмэн бид азтай юм аа. Ингээд удвалыг дагаад энх хоёр даргыгаа дагаад энэ залуучууд ингээд ороод ирж байна. Их баярлж байна. Удвал сайттай хүсэл тавина битгий мартаараа. Улсын их хурлд оронгууд сонгогдоно. Та нар бүгд ялалт байгуулна. Битгий мартаараа. Мартахгүй. Энэ бүх төрлийн нэг стратегийн бүтээгдэхүүнд оруулах хууль батлуулж өгөөч. Энэ гэдэг чинь улс орны аюулгүй байдалтай холбоотой, хүн амын эрүүл мэндтэй холбоотой. Яагаад энэ эмийг дур зургийн юм болгож энэ гудам талбай болгонд ингэж хяналтгүй, чанаргүй ингэж байлгаж байгаа юм бэ? Нэг дугаар хүсэлт. Хоёрт нь шүд хүн болгонд байна. Шүд. Энэ им палант шүд гэж юм байдаг юм байна. Энэ им палант шүд Шүдээ яатсан чи. нэг шүд тавиулахад 2 сая 800 мянган төгрөг гэж юу шүү. Эрхэм журмын нөхдөмнө. Хэмжид хийгээд Монголчууд энэ эрүүл мэндийн даатгалд тун дор хаяхнаа удуул минь ээ. Дор хаяхнаа үүдэн дөрвөн шүдийн энэ эрүүл мэндийн даатгалаас хийлэгж өгдөг болооч ээ. Монгол ардын дуунд, ардын дуунд шүү. Үүдэн хоёр шүдэн унаад ирэхийн цагт үүдэн дөрвөн шүд унаад ирэхийн цагт үз харах гүмгүй удаа шүү. Ай хайрхи удаа минь яанаа. Миний за баярлалаа.